За Монгол Улсын ерөнхийлөгчийн санаачилсан хүнсний хангамж аюулгүй байдлын талаар авах арга хэмжээний тухай тогтоолын талаар бол ер нь иргэд сонгогчтойгоо уулзлаа, хөдөө орон нутагт ажиллаа. Бүх талаас нь дэмжиж байна. За гол хүсэж байгаа зүйл нь ажил хэрэг болох тал дээр төр засгийн дэмжлэг ямар байх юм бэ? Энэ чиглэлээр бол бодит мэдээлэл авахыг хүсэж байна. За хамгийн түрүүнд хийж байгаа зүйл болон хэлж ярьж байгаа за үг нь бол за энэ сайн Содотор даргын танилцуулгад байна л да. Хүнсний хангамжийг нэмэгдүүлэхэд шаардлагатай хөрөнгө оруулалтыг үе шатаа шийдвэрлэх. За энэ бол танилцуулгад орсон байна. Энэ чиглэлээр ямар бодиттой арга хэмжээ авах юм бэ гэдэг л асуултыг хамгийн гол нь тавьж байна. Говьалтай Баян хонгор Өвөр хангай аймагт ажиллаа. Үнэхээр одоо энэ тогтоолыг ажил хэрэг болгох гэдэг бол хөдөө орон нутгийнхан бол одоо бүх талаар дэмжиж ажиллахад бэлэн байна. Энэ нь өөрөө хүнсний ард иргэдийн хүнсний хангамжаас гадна ард иргэдийн өрх гэрийн орлогод бас их нөлөөтэй ийм одоо тогтоолаа гэж ингэж талархах хүлээж авч байгаа юм билээ. Тэгээ одоо зарим нь бол өрхийн аж ахуйн эрхлэх хүсэлтэд тавьж байна. За зарим нь бол одоо эрхэлж байгаа аж ахуйгаа жоохон хөгжүүлэх, хүчин чадлыг нэмэгдүүлэх ийм нэгдүгээр хүсэлт байна. Тэгэхээр миний асуух зүйл асуулт бол энэ хүнсний хангамжийг нэмэгдүүлэх чиглэл дээр хөрөнгө оруулалтыг үе шаттай шийдвэрлэх чиглэлд бид яаж ажиллах юм бэ? Одоо бид нар төсөв хилцэж байна, тийм ээ? Олон улсын төсөл хөтөлбөр хилцэж байна. Үүний үйлдэл холбоо энэ хөрөнгө оруулалтын чиглэлээр яаж дэмжлэг үзүүлэх гэж байгаа юм бэ? Ямар үе шаттай байх юм бэ гэдэг нэгдүгээр асуулт. Хоёрдугаарт өрх болон аж ахуйн нэгжүүд маань ингээ үйл ажиллагаа явуулаад бидний яриад байгаа нэг эх оронч худалдан авалт гэж байгаа да, тийм ээ? За тэр ч удаа тэгээ тэр болгон бас юу биелэл олохгүй байх шиг байна. Тэгэхээр өөрсийнхөө энэ хийж хэрэгжүүлж байгаа үйл ажиллагаа болон бараа бүтээгдэхүүнээ сурталчилж олон нийтэд танилцуулах бас ийм хүсэлтийг илэрхийлж байна. Тэгэхээр энэ тогтоолыг хэрэгжүүлэхэд мөн энэ чиглэлд бас үйл ажиллагаа явуулах хэрэгтэй тодорхой хэмжээний санхүүжилттэй байх юм бол ерөөсөө ерөнхийлөгчийн санаачилсан энэ тогтоол бол бодит одоо ажил хэрэг болох юм байна гэж. За 3 дугаар тус хөдөө орон нутгийнх маань хэлж байгаа зүйл энэ малын түүхийд арьс шир үнгүүдэд байна. Үүнийг одоо хэрхэн яаж боловсруулах вэ гэдэг ийм асуудлыг бас тавьж байна. Сая мөн одоо энэ тогтоолын төсөлд орсон байна л да. Түүхий эдийг дотоод боловсруулах. Тэгэхээр энэ маань хэрхэн яаж ажил хэрэг болох юм бэ гэдэг ийм асуулт байна. Ер нь бол ерөнхийлөгчийн санаачлаг 19 нэр төрлийн бүтээгдэхүүнээр дотоод хангана. За энэ хөтөлбөрөө бол 5 жилийн хугацаанд хэрэгжүүлээд бодит үр дүн гарна гэдэг ийм хүлээлттэй байгаа. Тэгэхээр зэрэг энэ бол ерөөсөө зөвхөн аж ахуйн нэгж ард иргэдээс гадна бүх нийтээрээ хөдлөх ёстой. За миний гол дахин дахин хилээд байгаа зүйл бол төр засгийн бодлого, үйл ажиллагаа, уялдаа холбоо. За дээрний нь хэрэгжиж байгаа төсөл хөтөлбөр улсын төсөв бүгд одоо уялдаж гарах шаардлагатай байгаа юм. Түүнээс гадна ерөөсөө Монгол улсад хичнээн айл өрх өрхийн одоо орлогоо нэмэгдүүлэх юм хүсэлтэй байгаа. Хичнээн айл өрх өрхийн аж ахуй эрхлэх боломжтой байна гэдэг ийм статистик тооцоо судалгаагаа гаргаад ингээд явах юм бол бид нар нэгэн тийм бодиттой ажиллах боломж нь байж байна. За дээр нь өрхийн аж ахуйгаас гадна жижиг дунд үйлдвэр байж байгаа. Шинээр одоо байгуулад ажиллаад явах болцоотой хэд байгаа юм. Одоо байгаагийнх нь хүчин чадлыг нэмэгдүүлэх дэмжлэг авах хүсэлтэй хэд байгаа юм. Ийм статистик тоо баримтуудыг би их олон удаа асууж байгаа юм аа. Тэгээ энэ тоонууд нэг л нэг тийм жигд гарч өгөхгүй. Бид нэр тооцоо судалгаагаа мэдгүйгээр бодит үйл ажиллагаа явуулахад их төвөгтэй шүү дээ. Тэгээ хамгийн гол нь орон даяар энэ тогтоолын төслийг хэрэгжүүлэх хүсэл эрмэлзэл хүлээлт маш их байна. А үүн дээр За Янгуугийн Содбаатар ерөнхийлөгчийн намын газрын дарга 83 82 За гишүүд өнөөдрийн мэндийг дахин хүргэе. Саран гэрэл гишүүний асуултанд хариулъя. Ард иргэдтэй уулзаад энэ олон улсын нөхцөл байдал, дотоодын нөхцөл байдал, за ард иргэд үйлдвэрлэгч нар, хүнс үйлдвэрлэгч нар, тарилчид, ногоочд гэдэг эднэртэйгээ уулзаад ингээ яриад явахаар бол үндсэндээ Монголын төрөөс бид бүхнээс гурван юм л хүсэж байгаа юм аа. Нэгдүгээрт бол иргэцэн орчныг маш тодорхой болгож өгөөч. Газрын хуулиасаа эхлүүлээд хүнс адтай ажихуй хөнгөн үйлдвэрийн чиглэлийн хүнсний чиглэлийн энэ олон хууль тогтоомжуудын яг тодорхой болох их олон саналууд энд орж байгаа. Энэ төлөвлөгөөн дотор нийт 10-аад одоо хууль тогтоомж гаргах ийм юмнууд явж байгаа. Хоёрт нь бол таны хэлж байгаа санхүүжилтийн асуудлыг хэлж байгаа юм аа. Урьдчилсан байдлаар бид нар 1.7 их найт төгрөг хэрэгтэй гэж ингэж тооцоо гаргасан.
22 онд багтаа 500 тэрбум төгрөгийн хөөсөр шаардлагатай байгаа гэж ингэж тооцоо гаргаж байгаа. Энийг ингээ гаргаад өгөх юм бол манай хувийн хөвчлийнхэн, манай тарайланчид, ногоочид бас хайрцангуу энэ 30 жилд унж босоод өөртөө нөлөө дуршлагжаад одоо тэр олон улсын стандартын шаардлага хангах хөөс одоо зойр агуулах ч гэдэг юм уу, хүлэмж дөрвөлрийн хүлэмж ч гэдэг юм уу, тийм ээ. Энэ одоо чиглэлээр бол нэлээд ажлууд хийгдсэн, эхлэлүүд тавигдсан, тэхэн техник технологи нь ороод ирсэн. Одоо энийг өргөжүүлээ. Тийм учраас санхүүжилтэн дээр одоо засаг их урал тодорхой шийдвэр гаргаж өгөөч гэж. Бид нар энэ докторийн төсөл дотор яг энэ тоогоор нь саналаа явуулж байгаа. Тэгээд энэ докторийн төслийг хавсралтаар гарч байгаа нэг зүйл нь бол энэ хүнсний хангамж аюулгүй байдлыг яг хэрэгжүүлэх 5 жилийн төлөвлөгөө байна. Энэ 5 жилийн төлөвлөгөөн дээр одоо ямар суурь төвшөнд байгаа юм? Бид нар 5 жилийн дараа ямар төвшөнд хүрэхийг зорж байгаа юм? Тэхийн тулд хэдэн төгөр хэрэгтэй байгаа юм? Хэдэн онд нь яаж гарах юм гэдэг 5 жилдээ ондоо хуваацсан байчих ус. Тэгэд ард нь хариуцах хэзэн гарах үрдэн энийг гадаа дотоод хувийн хөвшил түншлэл гэдэг ингэж байгаа. Тэгэхээр энийг одоо манай парламент энэ дээр их тодорхой шийдвэр гаргаж өгнө гэдэгт бол итгэлтэй байна. Нэгснээ одоо энэ юуныхаа одоо нэг 3% хүү яваад хүүний зөрүүгийн тийм ээ төсвөдөр тавь явьж байгаа хэлбэрээр явах юм уу? Эсвэл засгийн газар бонд гаргаж өгөх эрх нэх юм уу? Эсвэл засгийн газрын баталгаа зарим үйлдвэрүүд хүсэж байгаа. Гаднаас эгзэн банкудаас зээлээ бүтээсэн одоо засгийн газрын баталгаа дэмжлэг өгөөч гэдэг. Ийм хэлбэрээр байх юм уу? Зарим нэг нь бол техник технологийн шинжилгээний шууд олон улсын төсөл хөтөлбөрөөр байх юм уу гэдэг. Ингээд олон хэлбэрээр энэ санхүүжилтүүд явна. Гуравт бол энэ зүгүүдийн хүсэж байгаа нэг юм бол хүний нөөцийн асуудал байна. Хаа сайгүй одоо газар тариалангийн тариалт, хаврын намрын тариа хураалт гэдээ маш одоо хүн хүчний асуудал. Социализм үед бэлтгэж байсан нөгөө агрономч, нөгөө зоо техникч, нөгөө хөдөө аж ахуй мэрэгчлэн хүнсний мэрэгчлэнүүч ихэнх нь одоо нас өндөр болсон. Тэгээд яг тэрнийг залгаад гарч ирэх юм мэрэгчсэн одоо ажилтан анги манад бэлтгэтэйгүү. Энэ бол өөрөө бүх одоо энэ үйлдвэрлэлийн үн дээр хамгийн одоо хүндрэл учруулж байна гэсэн ийм гурван зүйлийг ер нь багтлаад хэлэх юм бол хамгийн их одоо гололж хэлж байгаа гэж хэлж болж байгаа. За хоёр дахь нь бол сарын гэрэл гүшүүнтэй санал нэг байгаа. Бид нарын нэг том бол энэ томоохон хөтөлбөр, энэ тогтоолын төсөл бол их хурл ерөнхийлөгчөөсөө эхлүүлээд их хурл засгийн газар бүх шатны төрийн захиргааны байгууллагууд бүх иргэд хөдөлж энэ амжилтанд хүрнэ. Бид нар одоо зөвхөн давсныхаа л ихэд 3% дотоодоо сангаж 97-г нь гаднаа сангаж. Гэтэл Монгол улс давсны маш олон ордтой. Социализм үед 21 аймгийн хүнсний үйлдвэрүүдээр давс хийжсэн. Одоо өмнө нь 3 дэсээс эхлүүлээд. Тэгээд эдгээр нь бүгд одоо янз бүрийн шалтгаанаар хаагдцсан. Хамгийн сүүлд ихэд урт нэртэй хуулиар жишээ нь давс олборлолтуудыг зогсоосон байгаа байхгүй. Гэх мэтлэн бид нар энэ одоо олон зүйлүүдийг эргэж харж энэ дотоодын үйлдвэрлэлээр дэмжих бодлогыг ингэж явуулах ёстой гэж ингэж бодож байна. Тэгээд иргэн хүний оруулах нэг том хувь нэмэр бол эх орон судалдаа болдог. Эх орондоо үйлдвэрлэсэн ногоог авдаг. Эх орондоо үйлдвэрлэсэн одоо нөөшилсэн ногоог авдаг. Эх орондоо үйлдвэрлэсэн жүүсийг жимс жимсгэн авч иддэг. Ингэж За тооч цэнцгийн сар гэрлэх шүүм тодруулж суй. Тэгээ ерөнхийлөгчийн санаачласан энэ тогтоол бол нэг талаас хүнсний хангамж, нөгөө талаас бол аюулгүй байдлын асуудал байгаа. За энэ аюулгүй байдал талаас нь бол энэ хүнсний хангамжийг Монгол хүний эрүүл мэндтэй шууд холбож үзэх ёстой. Тэгэхээр хэрвээ бид энэ хүнсний хангамжийнхаа тогтоолыг сайн хэрэгжүүлж чадах юм бол Монгол хүнийхээ эрүүл мэндийг хамгаалах чиглэл бас юм төвшил гарах юм бүрэн бололцоотой. За түүнээс гадна энэ хангамжийн талаар бол бид нэ энэ COVID-19 болон дайны нөхцөл байдалтай холбоотойгоор нэгдсэн үндэсний байгууллагын хүнс төдий аж ахуйн байгууллагаас гаргаж байгаа энэ мэдээлүүдийг их онцгойлон анхаарах шаардлагатай. Эхлээд бол дайны ихэнх үед нэг 8 сая хүн өлсгөлөнд нэрвдэх аюултай гэж хэлсэн бол одоо 400 сая болгож гаргаж байгаа юм билээ. За энэ үед одоо бид нэр 2023 оны улсын хөгжлийн төлөвлөгөөгөө хилцэж байгаа, төсөө хилцэж байгаа үед бол ерөнхийлөгчийн тогтоолыг ажил хэрэг болгох чиглэлд бол уялдуулж санхүүжилтийг нь дагаж шийдвэр